Үүнийхээ үр дүн алдаа оноог цэгнэх уулзалтыг зохион байгуулж байна. Ингээд уулзалтаас мэдээлэл бүгдээр хамтдаа хүлээн авч үзцгээе. Тий, за ер нь 1990 оноос хойш Аз хөгжлийн мөнгө дэлхийн мөнгө болсон байл утсан гэд олон талд одоо хөгжлийн хамтын ажиллагааны институтийн одоо гишүүн уран болсон Монгол улс маань. За энэс хойш бид одоо хөгжлийн гадаад харилцааны хөвд цоошин харилцаанд орж эхэлсэн гэсэн үг. За эдгээр одоо томоохон байгууллагуудаас Азийн хөгжлийн банк нь Монгол улстай одоо хамгийн ойр ажиллаж маш олон хамгийн одоо олон тоотой төслүүдийг хэрэгжүүлсэн. 90 оноос хойш нийтдээ 3.9 тэрбум долларын төсөл хэрэгжүүлсэн байдгийг. За одоогор 1.7 тэрбум долларын төслүүд хэрэгжиж байна. За үүн тодруулж хэлбэл Монгол улсад одоо яг 138 одоо олон улсын санхүүгийн байгууллагуудаас болон одоо хоёр тал хамт ажиллаж байгаа том суудаас төслүүд хэрэгжиж байгаа 138. За үүний 45% нь одоо дан ганц Азийн хөгжлийн банкнаас гэхээр одоо Азийн хөгжлийн банк байна манай улсын нийгмийн эдийн засгийн хөгжилд ямар одоо өндөр үүрэг оролттой ажилтдаг юм бэ гэдэг нь харагдаж байгаа юм. За дээрэс нь энэ өөрөө Азийн хөгжлийн банк маань бүс нутгийн хөгжлийн одоо дундын ийм банк гэсүг манайх одоо гишүүн орн бид өөрөөр хэлбэл эзэдэн гэсүг эзэдэм нэгэн гэсүг. За тийм учраас манай улс одоо одоо гишүүн орныхаа хувьд маш идэвхтэй одоо үйл ажиллагаанд оролцдог болж ирж байгаа. За сүүлийн жилүүдэд бидний одоо хамтын ажиллагаа бол улам их өргөжиж байгаа. За дээрэс нь одоо бидний хамтын том зорилго бол энэ 30 жилийн хугацаанд одоо Монгол улсын нийгмийн эдийн засгийн одоо яг төрийн институттүүдтэй хамтарч ажиллаж нэлийн ажлууд явж ирсэн. За тэгвэл одоо дараагийн одоо 30 жил бид Азийн хөгжлийн банкнаас яг хувийн секторлоо бод эдийн засаг руу яг хөгжлийн одоо оролцогч төр хувийншлийн түншлэл болон хувийншлийнхнийг оролцоог дулна идэвхжүүлэх тийшээ одоо төсөл хөтөлбөрүүдийг одоо хамтарч хэрэгжүүлэх ялангуяа дэдүтсийн салбарт одоо энэ дээр хамтарч ажиллах ийм одоо шин дараагийн 30 жилийнхаа ажлыг тодорхойлоод ингэе явж байгаа юм. За тийм учраас энэ том одоо шилжилтийн процесс одоо бодлогын ийм процесс явж байгаа гэсэн үг. За яг ийм үед одоо өмнө хэрэгжүүлсэн төслүүд дээр гарсан алдаанууд. За алдаанууд. За мөн одоо амжилттай хэрэгжсэн төслүүд байна. За одоо яг хэрэгжиж байгаа төслүүд дээр бас мөн одоо амжилтгүй болоод байгаа. Ялангуяа одоо манай төрийн байгууллагуудын одоо итвэх санаачлах за мөн одоо тасралтгүй хамтын ажиллагаа болсон хүчний хувьд ч тэр төрийн бодлогын хувьд ч тэр одоо энэ дээр алдаа гараад байгаа. Манай талаас шалтгаалж байгаа нэг тийз зүйлүүд байна. За цаа талаас шалтгаалж байгаа зүйлүүд байна. За ер нь бол дийлэнх нь 50-аас дээш үн 60-70% нь манай талаас шалтгаалж байгаа юм байдаг байхгүй. За тийм учраас одоо энэ жил за өмнө нь Азийн хөгжлийн банк энийг энэ одоо төслүүд дээр одоо үнэлгээ өгөх цаашаа яах вэ? Алийг зогсоох вэ? Алийг яаж үргэлжлүүлэх вэ гэдгээ өөрсдөө үнэлгээ явуулдаг байсан бол энэ удаа Монголын талтай хамтарч байгаа тэр дундаа одоо сангийн хамтаа хамтарч энэ одоо ажлуудаа дүгнж энэ дээр үнэлгээ өгч байгаагаар энэ удаагийн энэ зөвлөгөө нь онцлог болж байна. Өөрөлдөө цаадлаас бол маш өндөр ач холбогдлогч байна. Манай талаас ч өндөр ач холбогдлогч байна. За дээрэс нь одоо бид шин сэргэлтийн бодлого гээд 2030 он 2050 он улсын хараа энэ урт хугацааны хөтөлбөрүүдэд одоо тогтчихсон одоо яг засгийн газрын одоо хөгжлийн төлөвлөгөө болоод явж байгаа үед одоо энэ томоохон зээл тусламж үзүүлдэг эдгээр байгууллагуудтайгаа цаашдын хамт ажиллах улам тодорхой болгох нь одоо маш чухал байгаа ийм цаг үе байхгүй. За яг энэ үед болж байгаа их онцлог болж байна. Шин сэргэлтийн бодлого өрөөнд эрчим хүч, зам, тээвэр, за дээрээс нь бомбын сэргэлтгээд яг эдийн засгийг эрчимжүүлэх чиглэлд ажиллаж уулчлал энд ЭДБ маш их хөрөнгө оруулалт хийж байна шүү дээ. Үр дүн нь юу нэ яаж гарч ирж байна? За тэгэхээр одоо саяны хэрэглэгдэж байгаа энэ салбарууд байна. Азийн хөгжлийн банкны одоо нийт багц юм бас одоохонд бол бага хувь нэг байхгүй. Өнөөдөр хүртэл нийгмийн чиглэлийн дэд бүтцүүд суур одоо соёл боловсрол нийгэм одоо эрүүл мэнд гэх мэт салбарууд руу болоод маш хэмжээний зээл төсөлж үзүүлсэн байдаг. За одоо яг таны ярьж байгаа энэ салбар руугаа бид түлхүү орё гэдгийг хоёр талаас яриад дунд хугацааныхаа бүрд дээр ярилцчих байгаа байхгүй. Тэгэхээр шин сэргэлтийн бодлогын хүрээнд улсын хөрөл дээрээс одоо 110 төслүүдийг ингээд баталчихсан. За энэгээр одоо гадаадын зээл тусламжийг ялангуяа хөгжлийн урт хугацаатай ийм зээлүүдийг зөвхөн энэ дэд бүтц өөрөөр хэлбэл одоо дараагийн одоо 10 20 жилийн хугацаанд бидэнд одоо яг бодит эдийн засгийн өгөөж үзүүлэх өөрөлдөл яг нөгөө төлбөрийн тэнцэл дээр тийм ээ одоо бид валют орлого энэ бүх юм одоо Монголд авчирдаг тэрийг эндээ тогтоодог гол яг дэд бүтц бас дахин дэд бүтц энэ чиглэлрүүдэгөө явъя гэдгийг одоо цаашдын хаажтуудыг одоо бид одоо зөв тодорхойлж ирж байна гэсэн үг. Өөрөлдөл яг өмнөхийг бол буруу байсан гэж хэлэхгүй үргэгийг үүсдэг гэсэн.
үргээ үүсгэсэн. Одоо яг вакцины хувьд бол бид дараагийнхаа вакцины руу шилжих хэрэгтэй байна гэж ингэж тодорхойлж байгаа гэсэн үг байхгүй. За дээрэс нь тэгээд манай улс маань бол одоо жишээ нь 1990 онд анх гишүүн орон болж байхад бол бид буурын орон байсан. Буурын орны статустай байсан учраас тэр үед авч ирсэн буцалтгүй тусламжууд маань бол бас өндөр хэмжээтэй. За дээрэс нь зээлүүд нь бол нэлээд урт хугацаад 30-аас дээш жилийн хугацаатай, хүүн нь бол нэг өнгөлттэй байсан. За ингээд бид ч 2010 оноос хойш бол бас статус маань өөрчлөгдлөө 15 оноос бол бүрийг тодорхой болж ирсэн. Ингээд бид нөх хөгжиж буй орон болоод на буцалтгүй тусламж маань жоохон багасаад, зээлийн хөнгөлтүүд маань бас жоохон чангараад, за тэр хэрэг биднийг илүү хариуцлагатай байхыг шаардаж ирж байгаа байхгүй юу? Тэгэхээр та сая хэллээ шүү дээ. Ер нь бол Азийн хөгжлийн банктай хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөрүүд нийгмийн чиглэлд явсан гэж буцалтгүй тусламж бас байсан. Сая зуудын үеэр буцалтгүй тусламж хангалттай байсныг та дурдлаач. Тэр талаар. Тийм. Тэгэхээр одоо Азийн хөгжлийн банк маань өөрөө энэ бүс нутгийн бидний одоо хөгжлийн дундын банк гэсэн үг. Манайх бас нэг одоо өмчлөгч, эзэмшигчдийн нэг. Тэгээд Азийн хөгжлийн банк маань одоо яг ийм байгалийн гамшигт одоо өртсөн улс орнууд, гишүүн орнуудад тусламж үзүүлдэг ийм сан байдгийг. За энд одоо бид одоо хандсан. За манай оронд маань энэ жил одоо сүүлийн 30-40 жил болоогүй юм айхтар зууд боллоо. За одоо малын зүв бүс хоригдлоод үлэмж явлаа. За энэ маань одоо манай энэ жилийн эдийн засгийн өсөлтөнд одоо тодорхой хэмжээнд одоо хойш татах ийм зүйл болчлоо. Тий, одоо хамтарч ажиллах тусламж юу байна вэ гэд. За энэ дэр одоо маш шуурхай ажиллаж одоо нийт 2.8 сая долларыг манай онцгой байдлын ерөнхий газарт одоо буцалтгүй тусламж болгож одоо ингэж өгсөн байгаа. За энэ тусламжийн хэмжээ бол одоогоор одоо олон талт одоо хөгжлийн институцуд болон одоо бусад улс гүрнүүдийн одоогоор хамгийн том ийм тусламж болоод байна гэсэн үг. Тэгэхээр энэ одоо институцийн манай орны хувьд ямар одоо бидэнтэй ойрхон ажилтг үү одоо ямар чухал ач холбогдолтой институц вэ гэдэг нь харагдаж байна гэсэн үг. За баярлалаа. Тэгэхээр мэдээллийг та бүхэнд бид